Дээд рук оф Гросс Британийнс регирунгш шеф эн дэр апхер. Англиус дээр шууган трээд байгаа нууцар ууч чагны хэрэгдч бас ерөнхийсэд Дэвид Камероныг тоорч өнгөрөхгүй бололтой. Ерөнхийсэд хэвлэл мэдээллийн News Corp концерний ерөнхийлөгч Rupert Murdoch-той холбоотой хэрэгс болж Апрагар аялах аяллаа найшлуулсан байна. Энэ хэвлэлийн концернтд холбоотой хэрэг сүүлийн үед nilээд шууган трээд байгаа юм. Өнгөрсөн нэм гарагт Murdoch-ын орд отны хамсаатан байсан ерөнхий эрдөгтдрасан Rebecca Brooks-ийг цагдаа нар баривчсан байна. Финаншл Таймс сөний мэдээгдэж байгаагаар Дэвид Камерон энэ асуудлыг газар авхаас өмнө уг хэрэгний цаахаар Англи улстай эргэн ирж байгаа юм байна. Өмнө Апрыггийн бүгднайрамдхуулсан ерөнхийлөгч Жакоб Зууматай фрэторид уулзсан уулзалтын дараа мэдээлэл хийжээ. Апрыгар аяллаа явна гэдэг бол ажил хийхгүй байх гэсэн үг биш юм аа. Мэдээж би ажилчлалтаа холбоотой байгаа. Дотоод харилцааны сайдтайгаа ургэлж холбоотой байна. Лондогийн отоо цагдаа нар энэ хэрэг дээр хэрэг хэн ажиллаж байгаа болон засгийн газраас ямар арга хэмжээ авч байгааг мэдээлэлтэй байгаа. Тэмээс ерөнхийсэтг камерон эрхлах хавгаэрэгт парламентын гишүүдээ бүрэн бүрэлдэхүүнээр цуглуулж цагаалдлыг хурдан арга хэмжээ авах юм байна. Бух асуудлыг гартаавж өнөөдр маргааш дарахад уу асуудлд хариу өгвөл н засгийн гадраас ик асуудал бол энэ хэргийг нэгт шалгаж цагдаагийн байгууллагатай хамтрах болно. Мардокийн компанийн News of World сэний сэтгүүлчид мянган хүний утасыг нууцаар сонсож байсны илэрсэн. Цагдаагийн байгууллагаас News of World сэний сэтгүүлчид хүмүүст мөнгө төлж мэдээл давдаг байсан гэж үзэж байгаа юм. Нэм гаrivit баригшлагдсан Rebecca Brooks тава гаrivit барьцаагаар суллагдсан байна.